За, Эдрийн гол дээр ирсэн байна. Эдрийн гол ийм сэрдэнгүй ийм халбагаар нэг салаа тэнийцсэн байна. Ийм халбагаар үзье. Гэхдээ энийг солихгүй л болохгүй болчих. Солиот. Солиод арай өөр халбага хийч та. Ямар халбага хийх вэ? Цагаан өнгийн халбага хөөж явах шиг байна. Цагаан өнгийн халбага хийчихмээр. Цагаан өнгийн энийг хийчих тийм үү? За. Нэг салаа тэгээд те юм жараахат спиннер хийх үзье. Өнөөдөр өглөө загас бол идэх их гайгүй байна. Сая 2 3 шидэд авч гин. Гол нь юу ачлаа сая. Сайн анзаарлаа. Тэгээд тэнийцсэн байна. Тэгэхээр найдвартай тэгээд энэ жараахат спиннер хийхэд үзье. Тэгээд тэнийчээд нэг алдсан. Нэлээн томыг өнхөрлөд тэгээд энийг алдсан байна. Халбагаа солиод үзье. Энийг хөөхгүй байгаа юм байна. Тэгвэл өөрийг хийгээд үзье. Энийг ч хөөхгүй байна. Хэд хэд хөөж ирээд буцаад үзье. Тэгэхээр ямарыг хийх вэ гэхлээр даамын нэг салаа тэгээд те даамын ийм нэг салаа тэгээд те ийм silver өнгийн өнгөлөг өнгийн халбага хийгээд үзье энэ бас эргэлт сайтай мөлий. За, авсан шүү. За, бидний голоос эхний зэвгийг зэвэг л болоо да. Аа, нэлээн том багч. Маш хөнгөн нарийн явцтай байгаа. Эвтэй зөөлөж байгаа л. Амна. Хүргээд байгаа юм байна. Тэр бол халбага их сайн ажилладаг юм байна. Өглөөний цагаар. Өглөө бол зөв. Чинь бас хөөрхөн бололцооны зөөгөө шүү. Бололцооны зэв нь жоохон ядрахгүй бол энэ уурга их тийм уян уурга байгаа. Extra ultra light тийм уурга байгаа. Тийм болохоор хамаагүй бас хүчилж болохгүй, утас их нарийнхан. Тийм болохоор ивээр л үзэхгүй бол нэг салаад игээд хамаагүй болигуулж бас болохгүй, бас унтрах эрсдэлтэй байх. Тэгэхээр хажуухай гаргах гэж бодож байна. Аа. Хальт юу яагаад халаа. Энэ хүчээ бас нөөцсөн байх шүү. Зүтгэхгүй байгаа гэсэн. Наарчид юу хаад байна. Зугтаад байна. Яа. За, нэгийг барьсан шүү. Ийм сайхан зэв байна. За, энэ зэвгийг энэ юу яаж чад тавцаа салах ажил болно. Хоёроо. Хоёроо. Барьцаа. Гоё уучтай. Энэ том загас. Өөр том загас. Оо юм арай. Аа, бид бүр нэлээ ядарсан байна. Муужсан. Жоохон нөгөө ядрах маягтай болсон байна. Би явчихна. Сэргэн сэргэн наац. Гайгүй. Шал тийм ингэ өгчүүл шал тийм шин. Үгүй, үгүй. Аа, залуу маань хөдөлж чинь, хөдөлж чинь. Амьсгалж чинь. Явчихна уу? Тий, хөдөлж чинь. Залуу маань ингээд амьсгалаад байгаа байхгүй юу? Ой. Оо. Нэлээ ядарсан. За. Халбага шидэх гээд setup бэлдсэн байна. Ийм өнгийн халбага. Daiwa-гийн ийм өнгийн халбага байна. Усны өнгө бол тунгалаг байж байна. Тэгээ ultralight уургаар шидэж одоо халбага тоглож үзье. За. Авсан шүү. Хадар нь байна. Хадар нь халбага авсан байна. Том хадар нь биш үү? Янзын том хадар. Хүү. Мангар том хадар нь байна. Хар даа. Ийм хадар нь шүү дээ. Тэгээ жоохон эвгүй зогтчихжээ. За, ийм хадар нь байна. Аа, явчлаа. Фүү. Мангар ид байна. Гачлаа. Эхээ их эвгүй орчиж үдээд. Амыг нүдэд орчиж. За. Хадар нь авч байна. Том хадар нь авч байна.